Дэлхийн дэлгүүрүүдийг тань дээр авчрах Монголын анхны харилцагч төвтэй хялбар ая тухтай үйлчилгээг үзүүлэх зорилготой албан ёсны онлайн худалдааны платформ Store-д тавтай морил. Дэлхийн хаа нэгт зарагдаж байгаа бараа бүтээгдэхүүнийг авахын тулд заавал явах, хайх шаардлагагүйгээр өөр дээрээ авчрахыг хүсэж байвал яг одоо интернет браузераараа Store.cgmn гэж бичээд Store-гийн вебсайт руу орох эсвэл утасныхаа App Store болон Play Store-оос Store гэж хайн аппликейшнаа татаж аваад хүссэн бүтээгдэхүүнээ авах аяллаа эхлүүлээрэй. Та Store.cgmn вебсайт руу орсон бол имэйл хаяг эсвэл утасны дугаарын аль тохиромжтойгоор бүртгүүлэн өөрийн Store хаягаа нээгээрэй. Хаач байхгүй хамгийн хялбар бүртгүүлэлтийн процессор та дэлхийн өнцөг булан бүрт борлуулагдаж байгаа барааг худалдан авах боломж нээгдэнэ. Store танд дэлхийн хамгийн том худалдааны платформуд болох Америкийн Amazon, Хятадын Taobao дээр борлогдож байгаа бүх бараа бүтээгдэхүүнийг хялбар, ойлгомжтой авах категориор ялган харуулдаг. Монголд хамгийн хэрэглээтэйгээр борлуулагддаг бараа бүтээгдэхүүн Amazon болон Taobao дээр байгаа 50-аас дээш хувийн хямдралтай бараа бүтээгдэхүүн болон зөвхөн таны худалдан авалтын түүхэн дээр тулгуурлан танд л харагдах бүтээгдэхүүнийг санал болгох хөгжүүлэлтийг хийснээр онцлог. Хэрэв та Store-оос авах бүтээгдэхүүнээ аль хэдийн төлөвлөчихсөн бол шууд хайлт хэсэгт авахыг хүссэн бүтээгдэхүүнээ монгол болон англи хэл дээр бичээд хайх боломжтой. Мөн хадгалсан зураг ашиглан хайлт хийх боломжтой. Ингээд та худалдан авахыг хүссэн бүтээгдэхүүнээ сагслах товч дээр даран өөрийн сагсанд хийх бөгөөд сагсаа харах товч руу даран үнийн задаргаатай танилцсан захиалга товчийг дарна. Үүний дараа үргэлжлүүлэх товчийг дарж бараагаа хүлээн авах боломжтой өөрт ойр байрлах CU-гийн салбар дотор байрлах Starbucks-о сонгон яг л Монголоос бараа бүтээгдэхүүн авч байгаатай ижил төгрөгийн төлбөрийн хэрэгслийн сонголтуудаас өөрийн хүснээ сонгоод л болоо. Ингээд та Америкаас эсвэл Хятадаас хүссэн бараа бүтээгдэхүүнээ хэн нэгнээр дамжуулалгүй, хэтэрхий ойлгомжгүй олон үйлдэл хийлгүй монгол хэл дээрээ дэлхийн өнцөг булан бүрт худалдаалагдаж байгаа ховор нандин зүйлсийг яг тухайн оронд зарагдаж байгаа үнээр нь өөр дээрээ хүргүүлэн авах худалдан авалтыг хийж эхлэв. Үүнээрээ яг одоо авахгүй ч авахыг хүсэж байгаа бүтээгдэхүүнээ дараа дахин хайхгүй тулд хүслийн жагсаалт товчийг даран өөрийн жагсаалтыг үүсгэн хэзээ нэгэн цагт авахыг хүссэн бүтээгдэхүүнээ хайр гамгүй нэмээд байгаарай. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа бараа захиалан өөр дээрээ авчрахад ердөө 3 алхам. Store танд дэлхийг найна.